36 дахь удаагийн Барилга Экспо, барилгын үзэсгэлэн ярмарк. Монгол улсад барилгын салбар үүсч хөгжсөний 98 жилийн он хүрээнд зохион байгуулагдах тус үзэсгэлэн Build Smart брэндээр 2024 оны 9-р сарын 6-наас 8-ны өдрүүдэд буян тухай ордонд болно. Намрын эхэн сард буюу орон сууцны эрэлт нэмэгддэг энэ цаг үед зохион байгуулагддгаараа онцлог энэхүү үзэсгэлэнд стандарт болон тансаг зэрэглэлийн шинэ орон сууц, офис, хаус болон амины орон сууцны төслүүд, барилга угсралт, засал чимэглэлийн материал, цахилгаан, холбоо, тохиолол, сантехник, агааржуулалт, зураг төсөл, интерьер дизайн, гадна дотно тогтчлт, машин механизм болон барилгын тоног төхөөрөмжүүд танилцуулагдах бөгөөд 300 гаруй барилгын аж ахуйн нэгж байгууллагууд нэг дор цуглах болно. Барилга Экспо, барилгын үзэсгэлэн ярмарк. Хамтран зохион байгуулагч Хот байгуулалт, барилга, орон сууцчуулалтын яам, барилгын хөгжлийн төв. Ерөнхий зохион байгуулагч Барилга Цэгийн.